тассны дараа та тэнчээс бүр ингэ гарч ирсэн. За энэ цаг үе олсон асуудал орж ирж байна. Тэгээд энэ бол энэ нөгөө бас энэ ковидын хүнд нөхцөл байдал дотор манай Монгол улсын энэ аж ахуй нэгжүүдийн үйл ажиллагаа маш хүндрэлтэй байгаа. Тэр дундаа энэ хөдөө аж ахуйн салбар. За хөдөө аж ахуйн салбар дундаа энэ газар тариалангийн салбарынхан маань ковидод нэрвэгдээд наас цаашаа одоо хөдлөх тоног төхөөрөмжийн засвар. За тэгээд үр будаагаа наашин цааш нь явуулах хор тоног төхөөрөмж авах энэ гэдэг энэ асуудлууд бол хүнд байгаа. За дээрэс нь энэ эдийн засаг мэдээж маш хүнд байгаа. Тэгэхээр энэ нэрвэлтэн дээр бас баг ч гэсэн эндээс нь хөнгөлцөж өгөх гэсэн энэ одоо шийдвэрийг бол дэмжиж байна. Энэ цаг үе олсон шийдвэрийг энэ дэч хуямныхаа оруулж ирээд засгийн газар дэмжиж ингээд их хурлд оруулж ирж байгаад нь бол талархалтай хандж байна. За тэгээ энэ дээр харин тэр энэ одоо шийдвэрээ маш хурдан ажил болгоод биелэлтэн дээр нэлээд одоо сайн анхаарч ажиллаарай гэдгийг дахиад хэлье. Өмнөх нөгөө одоо газар тариалангийн салбарт 150 тэрбум, за тэгээд өмнө нь нөгөө гайл нөтөс өвс тэжээл хөнгөлсөн асуудал. За дээрэс нь энэ 10 их найдын хүрээнд газар тариалангийн салбарт өх 3% хөвтө дэмжлэг гэдэг энэ асуудлуудын гүйцэтгэлүүд дээр бас нэлээд одоо хүмүүс юм ярьдаг шүү. Тэгэхээр энэ гүйцэтгэлээ манай яамныхан бас энэ салбарын бодлого, шийдэл, мониторинг хариуцж байгаа хүмүүс нь бас сайн анхаарч ажил руугаа орж ажиллаарай. За сүүлийн үед энэ Төв аймгийн одоо иргэдээс бас яг энэ асуудалтай холбогдож гисэн бас хэлчихье. Иргэдээс энэ сүүний урамшуулалттай холбоотой асуудлыг бол нэлээд над руу утсаар ярьж байна. Сүүний урамшуулал орхоо болчлоо. Энэ яагаад ингэж гацаад байгаа юм бэ гэдэг асуудлууд бол нэлээд яригдж байна. Тэгэхээр энэ асуудал дээр бас нэгэнтээ одоо батлагдсан хууль, батлагдсан төсвийн хүрээнд бодлого явж байгаа учраас энэ асуудал дээр анхаарч ажиллахыг яамныхнаас хүсье. За баярлалаа. За, улсын хурлын гишүүн